Сайн байцгаана уу эрхэм хүнд үнсэгчтэй сайн байцгаана уу эрхэм хүүдэд сонсогчдоо та бүхэндээ эх хотын зөв хэмнэл нэвтрүүлгийн ээлж дугаар буюу 23 дугаар дугаарыг эхлэхэд бэлэн болж байна. Тэгэхээр эх хотод амьдарч байгаа хүн болгон бие биендээ эерэг мэдээллийг дамжуулж эерэг нөлөөлөөр нөлөөлж ивэл бид хоттоо аз жаргалтай сайн сайхан амьдрна гэдэг уриатай манай нэвтрүүлэг явдаг лээ. За өнөөдрийн манай нэвтрүүлгийн зочноор физикч, байгалийн ухааны доктор, байгаль орчны тандан судлаач, хох хоёулын судлаач, Монголын байгаль орчны иргэний зөвлөлт төрийн бас байгуулгын тэргүүн, байгаль орчин аялал жуулчлалын сайдын зөвлөлийн гишүүн, одоо энэ хог хаягдлын чиглэлээр маш их туршлагатай ийм нэгэн эрхэм одоо эмэгтэйг урьж ирүүлсэн байгаа. Ингээд Эрдэнэ гэж энэ хүнийг танилцуулахад таатай байна. Та сайхан амарчж гэнэ үү? Хүндтэй одоо бас нэвтрүүлэгт өөрсөхөө бас санаа бодлоо тийм ээ. Сурсан мэдснээ хаваалцах, туршлагаа хаваалцах боломж олгосонд баярлаа. Баярлаа. Тэгэхээр бид нар бол ерөөсөө өнөөдрийн битэри ярих сэдв бол хог хаягдал. Монгол улсын иргэн бүхэн эрүүл аюулгүй орчинд амьдрах эрхтэй. Тэгэхээр энэ эрүүл аюулгүй орчин гэдгийн цаана маш олон асуудлуудыг агуулдгийн бөгөөд нэг нь бол өдөр тутмын бидний ахуйн болон эмнэлгээс гардаг, мөн одоо үйлдвэр ажхуйн газраас гардаг энэ хортой аюултай хог хаягдлын асуудал Монголд маань яаж явж байгаа юм бэ? Энэ бидний амьдрах орчинд яаж нөлөөлж байгаа юм бэ? За энэс бид нэр ойлгох нэгдүгээр ойлголтой болох хэрэгтэй. Хоёрдугаар нь ойлголтынхаа дагуу хүн болгон хэрхэн яаж хичээж одоо энийгэ багсахын төлөө эрүүл аюулгүй орчноо хамтаараа бий болох юм бэлээ одоо болох үлээ гэдэг талаараа л битэр хөндөж ярих гэж бодож байгаа. Тэгэхээр энэ чиглэлээр одоо энэ олон жил ажилласан судлаач хүний энэ үнцэнтэй үгийг сонсох юм бас алтан боломж энэ үзэгч болон сонсогч та бүхэн бид бүхэнд одоо оноож аваад би бас баяртай байна. За ингээд саяхан нэг сошиалар бас энэ мэдэн дээр гарч ирсэн дэлхийн одоо хог өрөөлөлийн машины аккумулятор ч гэдэг юм уу те энэ хог хаягдлууд бол Монголд хоригдлагдаад эхэллээ. Монголд хүрээд ирлээ. За тэгвэл одоо бид чинь ингээд өөрсдөө цөөхүүлэх өөрснөөс маань зөндөө бас одоо төрөл бүрийн хог хаягдал гардаг байхад өшөө гадны хогийг одоо бид нар эндээ зөөрлөд ирэхэд тэрийгээ дараа нь бид нар яах вэ гэдэг ч юм уу те. Ийм бас олон асуудлууд энд хөндөгдөж байгаа учраас тийм ч глобалны юмнаас хойлоо дараа нь ахуй юм руугаа орё гэж бодож байна. Зөв үү те. За үнэхээр тийм өнгөрсөн одоо 19 оны 5 сард за манай байгаль орчны иргэний зөвлөлөөс Ганбаатар гэдэг бас манай хяналтын зөвлөгөө дотор байдаг. Ганбаатар одоо бид хоёр бас хамт сууж агаад Монгол улс өнөөдөр энэ дэлхийн улс орнуудын хогны хог авчирч булшилдаг газар боллоо гэдэг юм хөвлийн байгуулалт хийгээд энийгээ бас ерөнхий сайд хөрөлсөхөд мөн одоо сонгуулийн өмнөөс учраас бас юуны тодорхой хэмжээгээр үүрэг бичиг барьсан мэрэгжлийн байгууллагуудаар бас бид нар ингээд нөлөөллийн ажил явуулж бас дуу хоолойгоо өргөсөн байгаа юм. Тэгээ харамсалтай нь одоо сонгуулийн бэлтгэл ажил дарагдаад тэрийг бол хүмүүсийн ойлгож бол тогтоож хараагүй. За энэ яагаад би ингэж хэлж байгаа зөвхөн хуучин машин биш тийм ээ. Монгол улсад өнөөдөр бараг 1.3 сая гаруй машин явж байна. Улирал бараг сар тутам бараг 60-70 машинаар манай машины одоо тоо нэмэгдэж байна тийм ээ. Өнгөрсөн жилд 1.2 сая орчим машин байсан чинь хамгийн сүүлийн саяхан 10-ийн өдрийн мэдээгээр бүр 1 сая 300 мянган хэзээ даваа явчихсан байна. Тэгээ энэ дотор юу орж инэхэр нөөрэө явагч мопед, мотоцикл, за тэгээд хүнд машин механизмууд, бидний өдөр тутмын хэрэглэдэг суудлын машин, дунд аврын том аврын жип тийм ээ. Тэгээд багаврын одоо төрөөс бүгд ордог тийм. За тэгтэл энэ Улаанбаатар хот гэдэгт өнөөдөр бүглөрөө зогсчих. Тэгтэл энэ дотроос 500 гаруй мянган машин Улаанбаатар хотод явдаг. Өдөр тутам гарч байна. Тэрийг бид нар хэдийгээр ингээд дугаарыг хязгаарлалт хийсэн ч гэсэн зөвхөн энэ нөгөө баг тойрог дотроо дугаарлыг хязгаарлалт маань байж идэг учраас тойроос гараад өнөө гэр ороод захаа юугар чинь дугаарыг хязгаарлалт хөөр хөдөлж идэг байхгүй юм ааш. Тэгээ манайха ярьдаг ер нь Монгол улсын агаар хөрс усыг дөрвөн гол үндсэн бохирдуулагч их ус өрөөнэгээ тогтооцсон. Нэгдүгээр нь энэ 230 гаруй мянган
өвлийн удирд нүүрс мод төлдөг те одоо сайжруулсан төлж төлдөг энэ айл өрөх байна халаалтын асуудалтай холбоотойгоор хоёрдугаарт нь болохтой зэрэг энэ дулааны нэг 3-4 том цахилгаан станц байна энийгээ бүр 10% бохирдлтай гэж үзээд байгаа юм за тэгээд автомашин байна автомашины бохирдлуугаар бүр бага бүр ерөөсө 4% нь байна гэж үзээд байгаа А тэгтэл хог хаягдл байна энэ замбраагүй энэ ямарч менежмент хөө жилийн дөрөн үйлрэл дуугалттай шаталттай байгаа энэ Улаанбаатар хотыг тойроо дөрөн том одоо хог булчлалт цэг байна шүү дээ. Монгол улсын хамгийн том хог булчлагдсан газар бол Сонгино Найрхан өнөөдөр ч тэнд их баг нарангийн гэр тоог асгаж байна. Залгаад улаан чулуут байж байна. Тэгээ Морингийн даваа байж байна. 70-аад оны үед нээгдсэн тийм ээ. Тэгээд цагаан даваа нэгсэн энэ дөрөн үндсэн том газар бид нар бүх төрлийн хогоо аюултай байна уу аюулгүй байна уу энгийн байна уу ахын байна уу бүгдийн нүдэн ханаал аваачаал болоод булшлаад байгаа ийм одоо нөхцөл байдал гарсан. Монгол улсын үндсэн хуулийн 16-ыг бол бид нар бүгд мэддэг. Монгол улсын иргэн болгон эрүүл аюулгүй амьдрах эрхээр хангах хэрэгтэй гэнэ. Гэтэл яг дараагийнх нь 17-ийн 2-т нь иргэн бүр өөрийнхөө аюул эрүүл аюулгүй амьдрах орчиноо байгаль дэлхийгэ хамгаалах журамт үүрэгтэйгээ заасан. Тэгээ энэ нөгөө журамт үүрэг гэдэг маань юу юм бэ? Бид нар чи аюул хэрхэл нэгдэг болчлаа шүү дээ. Үүргээ ерөөсөө өмөрдсөн. Хэрвээ энэ журамт үүрэг гэдэг маань өнөөдөр орчин үеийн хэллэгээр нийгмийн хариуцлага гэдэг чинь энэ юм. Нийгмийн хариуцлагатай иргэн эсвэл иргэний журамт үүргээ биелүүлж байгаа иргэн аж ахуй нэгж гэдэг бол нэг номерт хогол анхаарах юм л асуудал байна. Тэгээ би түрүү хэллээ дөрөн гол их усүр байгаа гэх тээ. Гэтэл яг үндэ бол гэр хорол улирлын чанартай За нэг 10 сарын за 9 сарын сүүлчээс эхлээд за ер нь мас гал төлж одоо дулааны асуудлаа шийдвэл 10 сарын сүүлээс эхлээл цаан сар өнгөртөл ер нь бол хамгийн их галлага байдаг тий 2 сар дуустал за тэгэл цаан сар өнгөрөөд ерөнхийдөө галлах татамж нь багасаад гал төлөлт нь багасан гоч нь ерөнхий тэгээд ер нь өнө хаврын хавсарга салхи шуурганд энэ утаав нэр мээн тоос тортогтойгоо хийсэдлэн гэж. А гэтэл хамгийн эсрэгээрээ харин магадгүй 60-70% бохирдлыг өнөөдөр би энэ автомашинаас ялангуяа энэ хуучирсан машины зах зээлийг шахдаг авчирч булшилдаг газар бол Монгол улс болчлаа шүү дээ. Дээр нь энэ Японы, Солонгосын, Германы гэдэг тодтолтой хэдэн 10 тонн хэдэн 10 вагон хувцсанаар манай Монголд ямар ч хяналтгүй орж ирж байна. Тусламжийн бараа гэдэг нэрээр эсвэл одоо борлого төв бараан зах дээр очихдоо зэрэг прэслж гисэн хувцсанарыг бол зарж замбраагуу зарж штт. Хиллээл 30 хувцсыг. Дээр нэмээд хэрэгтэй хэрэггүй тавилга ий тогшил гээд нөгөө өөрийнхөө эх орондоо шингээж чадахгүй байгаа хогийг бүгдийг энд ачаад ирж. Тэгэхээр манай Монгол улс бол ерөөсөө бүх төрлийн хогны хогийг Монгол авчирч булшилдаг нэг юм зах зээл болж байгаа юм дүр зураг гарч ийн. Тэгэхээр бол бас энэ дээр хязгаарлалт бол тавих одоо цаг нь болцсон. Алийн болгон бид ядуу байна. А үйлдвэрлэгч хэцүү байна. Энийгээ дэмжих ёстой. Жижиг худалдаа эрхлэгчтэй дэмжих ёстой гэх юм бэ. Эднэрийгээ дэмжиж чингээд иргэд иргэдэг нөгөө цэвэр одоо ингээд эрүүл Монгол хүн гэдэг юм бол байхгүй болчихлоо. Монгол хүний эрүүл мэндийн байдал бол өнөөдөр яг үндэсний аюулгүй байдлын төвшөнд авч үзэхгүй бол ийм эрсдэлд орчлоо шүү дээ. Та боддоо хизээ одоо 20 жилийн өмнө ихэсээ дөнгөж төрж байгаа хүүхд цусны хор давтартай хүүхд төрж ийн гэж бол бид сонсоогүй тийм статистик байхгүй. Одоо бол байна. Энэ юунаас юм? Нөгөө харт тоглооны чи хордлого нөө цусан дагуулагч хэмжээ энэ төр нь хамгийн түрүүнд өндөр гарч ирээд байж шүү дээ. Зохицуултгүйгээр энэ хэмжээний одоо ингээд зүйл оруулж ирснээс болоод бас энэ бидэнд угаасаа хогийг бий болгоод одоо бий болсон хогийг дараа нь тэрийг одоо үгүй болгоно гэдэг нь өөр айгүй том юм том цикл явж байгаа тийм ээ. Тэгээ тэгэхээр бусад оронд хог болцсон зүйлийг бид нэр агуулж байгаа нь бас айгүй том эрсдэлтэй юм болчихжээ гэж өөрчлөж яриан сарагдаж байна. За нөгөө талаар болохоор ер нь бол зүгээр одоо хог хаягдлын менежментийг сайжруулах, хогийг одоо дахин хэрэглэх, дахин ашиглах, тэрийг одоо энерги болгож хувиргах, тэрийг одоо түүхийд болгох гэдэргээд янз бүрийн энэ одоо 3R гэдэг түрүүн бас өөрөө ярьжсэн 5R, 7R гэдэг ингэ явж байгаа тийм. Тэгэхээр энэ бүх зүйл ингээд тэртээ тэргүй дэлхийн нийтийн хэмжээнд хийгдээд явж байгаа энэ одоо хамгийн сайн туршлагуудыг, хамгийн сайн боломжуудыг бид нөөсөн дээрээ одоо хэрэглээд наагад ингэж явхад
бодлого зохицуултын хувьд гэдэг юм уу энэ хийгээд явдаг тийм ямар нэгэн механизм байдаг юм уу одоо энэ төсөл хөтөлбөрүүд гэж хийгдэх юм уу а энэ чиглэлээр одоо ямар ажлууд хийгдээд тэгээ одоо өнөөдөр бид нэр цаашдаа ингээл энэ гаднаас ийм эвдэрсэн гэдэг юм уу одоо энэ хуучин юм орж ирээл ах юм уу одоо сая 300 байна гэж байна үгүй тэгээ бид нар чинь 3 сая хүнтэй тий чи өнөө хүний маань тооноос илүү болчихгүй а нөгөө сая 300-аас чи яг хөдөлж байгаа нь хідвэдгийн хог болцсон хідвэдгийн тий ихэмчлэнгийн ийм одоо бас аюу олон айхтар юмнууд сонсогдоод байна л да тий тэгэхээр энэ гадны ер нь ямар нэгэн төсөл хөтөлбөр хэрэгжээд энийг одоо сайжруулсан энэ чанхаг хэглийн менежментийг боловсронгуй болгох чиглэлээр хийгдэж байгаа оролдлогууд үр дүнгууд юу гэдэг юм бэ За манай харьцангуй одоо манай хууль эргэцэн зохицуулт бол нэг үе удах юм бол маш сайн болсон гэж бол би судлаачийн хувьд үзэж байгаа. Яг тэр анх 12 онд байгаль орчны багц хуулиудыг баталгаа тэр дотор анхудаа хог аяллийн тухай хууль байна баталгаагдсан. За тэгээд энэ хог аяллийн хууль маань энийг дааж гарчгаа журам эргэцэн зохицуулт нь бас өнөөдрийн бас яг энэ шаардлагатай нийцэхгүй нэгэд 2017 оны 5 сарын 12-нд дахин хог аяллийн тухай хуулийг шинжлэн баталсан найруулга юм. За тэгээд өнгөрсөн жил одоо тэг 18 он 19 онд байгаль орчны аялал жуулчлалын яам яг энэ хог аяллийн хуулийг дааж гарах хэвээр бүх журмуудаа гаргасан. Эрүүл мэндийн сайд, мэрэгжлийн хяналтын ерөнхий газар, за бусад одоо уул уурхайч гэдэг юм уу тийм ээ. Хөдөө аж ахуй гэдэг энэ холбогдох байгаль орчинтой холбоогүй салбар гэж байхгүй шүү дээ. Бүх юм бол байгаль орчны асуудал дээр суурилж явдаг. Тэгэхээр ингээд бүх хууль журмын зохицуултаа гараад өгтөө зэрэг нөөхийн санхүүжилтийн механизм дараа нь яаж явах вэ? Хэрэгжилтэн дээрээ яаж явах вэ гэдэг дээр одоо манай мэрэгжлийн хяналт тийм ээ. А бусад одоо уул уурхай аям хүнд хөнгөн үйлдвэр болох та зэрэг хөдөө аж ахуйн яам дээр байж гэн за мөн аюултай хог аяллийн төрөл маань болохоор бүх салбараас ямар нэгэн байдлаар гарч ийн тийм ээ барилга замын машин юу материалын үйлдвэрл эмнэлгийн хог аяллал гэл наацах юм асуудлууд тэгээ айл өрхөс хүртэл аюултай хог аяллал гарч идэг шүү дээ тэр энэ шинэ гарсан хуулийн дээр болохоор ер нь хог аяллалыг бол ерөнхий 3 төрөл хуваасан байна энгийн хог аяллал гэж гардыг юм шүү а ахын хоёо аяллаж гард юм шүү аюултай хог аяллаж ус 3 төрөл байна гэд юм чи ингээ цөөхөн тодорхой байх тусмаа хүнд энгийн ойлгомжтой байдаг шүү энгийн ахын хоёр нь ямар хэлдэг вэ тэгээд энгийн хог аяллал гэдэг нь одоо тухайлбал бид нар гудамжинд юм уу ажил дээрээ явж хахад нэг удаагийн савлгаатай ус аваад уухад гарч байгаа хогоо бид нар хаягдсан таарлцсан газар авш харманда юм уу цөөндэй гэл өвж шүү энэ ч одоо энгийн үсэтэй байна шүү за нэг салфетгаар амаа арчаад гарсан ч тэнд ингээд нэг юм нэг энгийн юмнууд үсэж шүү эсвэл нэг хүүхдүүдийн барьж гуйжгаад носны хаалчараа энэ тэнд санаандгүй уур гачих юм тийм ээ гихмичлэнгэр ахвах гэхдээ зэрэг яг айл өрхийн ахвах дотроос мань юу гарч байгаа юм бэ тэгээд дээр нь аюултай гэдээ бүр тусгай нэршил зааж өгсөн байхгүй за тэгээд албан байгууллагын хог аялалаасаа идэхтэй зэрэг гэр нь айлч газар албан байгууллага дээр ч гэсэн айлт ч гэсэн аж ахуй нэгж дээр ч гэсэн үйлдвэр үйлчлэгээний газар ч гэсэн энэ гурван төрлийн хог аялал аль аль нь үүсчихдэг Гэхдээ энэ гурван төрлийн хог хаягдал маань яа гэхээр гурван өөр төлөв байдлаар үүсчихэдэг байхгүй юу? Хатуу төлөв байдалтай байдаг, шингэн төлөв байдалтай байдаг, хийн төлөв байдалтай байдаг. Тэр нь хог хаягдал маань гурван өөр төлөвдэр ийм гурван янзын төрлөөр бидний байгаа хаана хүн байна, тэр хүний үйл ажиллагааг дагаад хаана үйлдвэрлүүлжлэгэн бүх газар ингээ үүсэж явж байгаа. Тэгээ энэ үнийн ингээд уул нь маш ингээд тодорхой зөв томьёолоод гаргаад өгцөн. За тэгээ мэрэгжлийн хяналтын ерөнхий газар маань яах хэвээр вэ гэхээр торгож одоо шидэх асуудал нь бол нэгдүгээрт биш. А зөвлөн туслах аль болохоор алдаа баг гарч байж тэр хуулийн хэрэгжилтийг хангах нэг номерын одоо барих нь энэ байж шүү дээ. Тэгээд дараа нь харин үнэхээр ингээд анхааруулаад зөвлөөд өгөөд байхад чадахгүй болвол одоо тэгээд өстой тэр торгуул шидэхүрээс эхлээд энэ арга хэмжээг аваа явах хэвээр ийм байдалтай байна. За тэгээ энэ Өнөөдөр манай одоо тэрхүү бол төслүүд байдаг юм уу? Байна. Одоо тухайлбал Улаанбаатар хотын хатуу хог хаягдлын менежментийг сайжруулах гэдэг нэртэйгээр за 2004 оноос хойш төслүүд нь тодорхой хүмүүс мэдж ин л жишээлбэл Японы одоо JICA гэдэг олон улсын байгууллага гэдэг тийм ээ. Эдний дэмжлэгээр Монгол улсын хатуу хог ер нь ол үүсчих хатуу хог хаягдлыг ямар нэр төрлийн хог үүсдэй жилдээ нэг айл өрх нэг албан байгууллага ямар хэмжээний хогийг гаргаад байна уу гэдгийг анх удаа тогтоосон байдгийн судалгаа юм гээд за тэгтлээ үүний дараа залгаад сая 19 онд Азийн сангаас Америкийн нэгдсэн улсын ийм төрийн бас байгууллага шүү дээ тийм Азийн сангаас хоёр туудага энэний хийл за энэний дунд нь зэрэгцээд нарангийн ингэрийг
2009 онд одоо их нарангийн гэрэг тийм ээ нарангийн хогийн цэгийг нээс юм. 33 метрийн гүн ухаад нийт те 22 га газрыг одоо Улаанбаатарын хог аялдлыг булшлаа гэдэг. 33 метр гүн ухаад 22 га газар. А гэтэл яасан бэ гэхдээ зэрэг өнөөдөр энэ дүрчсэн өнгөрсөн жилийн 2019 оны сүүлээр нийслэлийн иргэдийн төлөөлөгчтэй хурал тогтоолоо гараад энд одоо хаж нэмж хог орох зайгүй болчихлоо. Ямар хугацаанд дүрчв? 10 жил хүрэхгүй хугацаанд дүрчлээ шүү дээ. За. 10 жил хүрэхгүй хугацаанд дүрэд одоо тэгээд дахиад хаана ихсэн байна шүү дээ. Одоо морингийн даваа байж. А 70 метрийн гүн ухаж одоо анх үлдвэрийн арьяны хогийг болж эхэлсэн газар шүү дээ. 17 га газар. Аль хэцээний дүрц. Тэгээд цагаан даваа байж. Энэ юу улаан чулуутай ч одоо сая наан залгаа дахин 22 газрыг тэгвэл бүхэл бүтэн том хоцорын газар байгуулах хэмжээний 4 газрыг л Улаанбаатарт өнөөдөр хогороод үргэлжлэн шүү дээ. Тэгээ тэр нь аюултай хогтойгоо хамт холилдоод орсон. Тэгээ аюултай хог гэхдээ зэрэг манайхан анцхан эмнэлгийн хогийг хараад байдаг байхгүй юу? Мэдээж эмнэлгээс болвол хог айдал гардаг. Нэгдүгээрт нь одоо эрүүл мэндийн цус цусан бүтээгдэхүүн ийм химийн бодисын үлдэгдэл. За тэгээд дээр нь анатомийн одоо янз бүрийн үлдэгдлүүд тийм ээ цус цусан бүтээгдэхүүнээгээд янз бүр юм байна. Гэтэл энүүнийг одоо тэр элементгээд ганцхан компани гэрээ байгуулсан энэ олон эмчүүдийн хогийг авч яаж гэж байна шүү дээ. Гэтэл тэр компани маань өнөөдөр тэрийг өндөр температурт шатаагаад тэгээд тэндээс үүсчихээ одоо үнс шаар шагын тусгай бүрэн хяналттай одоо ланд филдэж энэ үнийг хяналтаагаар энийг ахаад дараагийн 20 орчим жил бүрэн хяналтанд байх ийм юм үүсэх хэрэгтэй байхгүй юм ланд вил. Ланд вил гэдэг бол өнөөдөр барилга байгууламж шүү дээ. Зүгээр нэг газрын хөрсийг ухаад дор нь ямар нэгэн тийм юу яах хамгаалтгүйгээр нэвчлэлтгүйгээр юм тавихгүйгээр болдгийн биш байхгүй. Гэтэл манайхаа өнгөрсөн жил би нэг юм дээр маш их харамсаж байсан. Нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн орлын гишүүд яг шийдвэр гаргах гэдэг нь хогштах үйлдвэр байгуулах гэж яхад бүгд эсэргүүцсэн. Тэгээ я хэлж байгаа үгийн сонсоор хог гэдэг бол хол аваачаад болох хэвээр. Аа тэгтэл өнөөдөр ингээд хог штах үйлдвэр гэдэг бол маш аюултай. Энийг хийж болохгүй гэж байгаа. Шийдэх ёстой асуудлыг энийг шийдэх мөнгө бол байсаар ирсэн. Жишээлбэл одоо ингээд 2004 оноос хойш өнөөдрийг хүртэл нийтдээ 160 тэрбум төгрөгийг хог аяглалын менежментийг сайжруулах гэдэг нэрээр идэж уугаад тастаад цацаад дуусгасан байна шүү дээ. 160 тэрбум төгрөгийг одоо хөрөнгө төр их усүр нь хаанаас авах вэ? За их усүр бол янз бүр олон улсын буцалтгүй тусламж зээ буцалтгүй техник туслалцааны хөтөлбөрийн хүрээнд хийсэн. Жишээлбэл нэг 3 тэрбум орчим төгрөгийг шатаага ажиллаа штэ. Урчин нь тий хяналт шалгалт яваад 3-4 жилийн өмнө Японы хөрөнгө оруулалтаар буцалтгүй техник туслалцаар Нарангийн ингэрт хог ангилан бол ялгах үйлдвэр байшингийн бариад өгсөн. Койка хөрөнгө оруулалтыг дотор талд нь сорталдаг нөгөө конвейерийн систем биш үү автомат ингээд явдаг преслтиг юм тавиад өгсөн дотортлын солонгосчууд тавьсан тий. Тэгэх хяналт шалгалт ороод хөндлөнгийн мониторинг ирээд ингээд явж байгаа хооронд тэр үйлдвэр шатцсан. Би бол тэрийг санаатай шатаасан гэж үзэж байгаа. Идэж уусан мөнгөө нуухын тулд шатаасан гэж үзэж байгаа. Тэрийг зүгээр нэг дугаар хорооны иргэн хинч мэдгүй хүн тэнд байгаа үйлдвэрийг очиж шатаах уу? Тим стандартын төвшөнд тэгж ярьсан гих мэтлэнгэр. За тэгээд дээр нэмээд бас би юу шүүмжлэх гээд байна вэ гэхээр одоо хэлхээс өөр арга алгалт зөвөр бодит байдлыг хэлж байгаа учраас энийг шүүмжлэхээсээ илүү бидэнд ийм санхүүгийн их усүр нөөц байхад бид өөрсдөө бидний менежмент бидний хандлага биш юм байна гэдгийг шийдвэр гаргачт маань ойлгоод тэгээ тэр нөөцөө зөв зарцуулаасаа л ажиллаж байгаа. Энэ бол шүүмжил биш. Жишээлбэл энэ би өнгөрсөн жилийн статистик ярих гэдэг. Бидний үр ашиг бол байх ухаан зорилтод одоо үйл ажиллагаанда зөв туслалаа олоод нийгэмд одоо яг эрэгтэй одоо үр дүнгээ авчрах ёстой. Тэр бол харамсалтайгаар хийгдэг байна гэдэг ажиллаж байгаа. Жишээлбэл заавал гадны энэ хөнгөлтэй зээл тусламж техник буцалтгүй техник туслалцаа эсвэл тусгай нөхцөлтэй зээл авахгүйгээр зөвхөн Улаанбаатар хотын шийдэх санхүүгийн хангалттай хөөсөр байна гэж бол би үздэг юм. Яа гэхдээ зэрэг өнгөрсөн жил одоо Улаанбаатар хотын захирагчийн албанаас хэд хэдэн удаа бас хог аягдлалтай холбоотой орлууд хийсэн. Тэн дээр Улаанбаатар хотын захирагчийн албаны яг энэ хог аягдлыг хариуцсан мэрэгчлэн аригоны тавьсан илтгэлээс би одоо авсан статистик энэ хэлэх гээд байна шүү дээ. Тэгэхээр миний энэ статистик маш үнэн бодит тоо баримт гэж би үзэж байгаа юм. За жилдээ Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулдаг амьдардаг айл өрх
Алтан байгууллага ажхуй нэгжүүдээс хог хаягдлын нөө хуулийн дагуу төлбөр хураамж гэж 28 тэрбум гаруй төгрөг хөрөнгөлөгдсөн байна. Жилдээ. За тэгэд энэ мөнгөөр чинь энэ менежмент хийхэд хөрөнгө дутж байна гэд дээр нэмээд улсын төсөөс ахад нэмээд 20 гаруй тэрбум төгрөгийн татас авдаг. За 48 тэрбум болчихлоо. За жил 48 тэрбум. За тэгэл нэг үйлдвэр хогштаадаг энэ манай улсын хэмжээнд аюу бол бараг нэг үйлдвэр байхад л хангалттай байхгүй юу? Яагаад гэвэл зэрэг энэ хүмүүсийн дадал хандлага өөрчлөгдөөд иргэн аж ахуй нэгжийн одоо тэр нөгөө үндсэн хуулийн даасан журам дүүргээ гүйцэтгээд тийм ээ биелүүлээд одоо орчин цагийнхаар бол нийгмийн хариуцлагатай ийм болоод ирэх юм бол хог бол улам багасдаг. Төрүүчийн дэлхийн улс орнохгүй болчлаа. Тэгтэл 10 тэрбум төгрөгийн нөхцөлийг бол энийг шийдчих واخгүй юу. Тэгтэл өнөөдөр энийг хийх сонирхол алга шүү дээ. Нэг хэсэг бол агарын бохирдлоор дамжуулж мөнгө цавчдаг нэг бүлгэл байж байгаа дараагч тасарлаа шүү дээ. Тэгвэл одоо хогоор дамжуулж хог агдлын менежментийг сайжруулах гэдэг нэрээр дамжуулж мөнгө иддэг, мөнгө цавчдаг Монгол улсад үйл ажиллагаа явуулдаг олон улсын төрийн байгууллагууд байна. Хариуцлагагүй. Өөрөөр хэлбэл эн чинь бас нэг хэсэг гадны хүмүүсийн бас нэг амьдар харган л штэ энэ бизнес болсон байх. Тий. Наа тэднэрийн давуу тал юу юм бэхээр юу одоо яг нэг унган англи хэл интертэй учраас англи хэлээр бүх тайлан тооцоо бүх юм явдаг учраас тэр хүмүүс өгөөд штэ. А яг үндэ бол тэр хүмүүс Монгол тайртай дээр ирж Улаанбаатарчуудад тайртай дээр ирж бидний амжилт орчныг сайжруулах гэж ирэх байхгүй юу? Альч төслүүдийг аваад үтсэн. А дэлхийд даяар ер нь төслийн өгөөж асмгүй байна гэж сүлээд бол донор байгууллагууд ярьдаг болсон. Тэр төсөл дээр ажиллаж байгаа үндэсний зөвлөхүүд өөрөөсөө айгүй их оронч баймаар байгаа юм. Мэдлэгтэй баймаар байгаа юм. Болохгүй байгаа асуудлыг яагаад гэвэл тэгвэл эн чинь ингээд үр ашиггүй болж байгаа учраас тэгвэл энүүнийгээ та нар таслан зогсоо гэд тэр донор байгууллагада өөрөөсөө шударгаар гомдол гаргаж сурмаар байгаа юм. Шударгаар татгалзаж сурмаар байгаа байхгүй юу? Тэр нэг зөвлөхийн нэг сарын 3-аас 5 сая төгрөний цалин юу ч биш байхгүй юу? Нэг баг нөхцөний зөвлөх хийнэстэй сайн да. Тэгээ ингээд төслийн үр өгөөж явахгүй. Тэгэхээр энэ үндэсний болон олон улсын зөвлөхүүдэд асуудал байна гэж би харж байгаа. За тэгээ дээр нэмээд 3R гэд одоо бас манай нэг үе явах юм бол хогны талаар олон хүн ярьдаг болсон байна. Олон хүн санаа зовдөг болсон маань энэ маш сайн. А гэхдээ бас энэ хөөгтүүдэд энэ яриад байгаа хүмүүс хог гэдэг чинь юм бэ? Энэ чинь шинжлэх ухаан байхгүй юу? Өнөөдөр чи альгизэний шинжлэх ухаан гэх хүлийн зөвшөөр өгсөн. Шийдлэн дандаа байгалийн шинжлэх ухааны суур дөрөн шинжлэх ухаан дээр суурилж явдаг. Физикчд, химчд, математикч, биологчд, биотехнологчд энэний чинь шийдлийг бий болгодог, хилж өгдөг хүмүүс. Дээр нь эдгэр дээр манай инженерүүд, инженер техникийн ажилтнуудын гэсэн ийм том хүчрэхэг баг байж ч өнөөдөр энэ төслүүд энэ асуудал маань шийдэг. Зүгээр нэг нийгмийн шинжлэх ухааныхаа зүгээр нэг орчуулагч бол энийг шийддэггүй байхгүй. Тэгтэл өнөөдөр олон улсын төсөл хөтөлбөрээр ажиллаж байгаа гол одоо зөвлөхүүд маань хвчлэн дандаа орчуулагч мэрэгжилдээр суурилсан англи хэлтэй хүмүүс байгаад бас асуудал байна уу. Тийм учраас инженер техникийн ажилтнуудыг одоо бас энэ дээр үндэсний зөвлөхүүдээр ажилласаа. Ийм хүмүүсийг аваасаа гэж би боддгийн. За тэгээ 3R маань өнөөдөр дэлхийд даяар 5R, 7R болсон бүр одоо мундаг орнууд нь. Тэгэхээр манай одоо бас манай хог хаягдлын судлаачид энэ зэйлээр ажиллаж байгаа хүмүүс цугларч одоо бид нар ярилцаад за хэдүүлээ 3R бол ярин тэгтээ Монгол бол өнөөдөр 5R төлхөө одоо хүмүүсээ соён гэрүүлэх дадал хандлагын өөрчлөх үйлдвэр аж ахуй нэгжүүдэн зөвлөгөө өгтөө ярья гэд ингэ тохирсон байгаа. Тэгэхээр энэ хамгийн ихнийх нь болохоор хог хаягдлыг их ус үр дээр нь бууруулах лөө reduce буюу нэхний аар тий энэ дотор хоёр вакцин дэлхийд байна. Хамгийн ихнийх нь ирээтийн, ирээюз, ирэпюз гэдэг нь минималист амьдралын хэв маяг тийм ээ. Ямар ч худалдаа авалт ихтэй бод. Магадгүй та өнөөдөр нэг хувц авахгүй гарч ивэд гарахаас өмнө эхлээд урд оройн ч юм уу 2-3 өдөр гэр бүлээрээ сайхан ярилцаад бүх хувцаа гаргаад шалга. Магадгүй яг тэр авах гэж байгаа юм чинь таны хувьд хэрэггүй худалдаа авалт байж болно шүү дээ. Тэгэхээр тэрнээсээ татгалцсан. За дараа нь дэлгүүрээс юм авахта дэлгүүрээс битиг ялгаруудаа аваач өөрөөсөө нэг жижигхэн даван гут ихсэн уут дандаа цүнгэндээ ээжэх. Энд чинь бас л хог агдлын хүүсүүдээр нь бууруулах. За гэртээ хоол хүнсний мэдхтээ аль болохоор хүнсний ногоог за зарим айл бол одоо тухайлбал бие те юу их хэмжээгээр нь ахуйхан аваад тэгэд нөө махны нөө хөлдөвчүүдтэй манайх бүх төрлийнхөө ногоогоо цэвэрлээд жижиг уутанд хийгээ хөлдөвчдөг. Тэгэд нэгдүгээр орой ажилласаа тараад ирнэ. Орой болгоно ногоо арилгах гэж бас цаг
алдахгүй нөөхсө шууд шууд талиад талиад бүгдэрнгээ нээгээд бүх төрлийн хоолыг бол хийж болдог тий. За хэрвээ тэгдэггүй юмаа гэдэхэд тэгвэл яг хэрэглэх хэрэглэхээр аваач. Тэгээ дахин дахин жижиг жижигэн худалдаа авалт ихээр мөнгөнд төдийлөө хэмнэлтэй шүү дээ. Тэгвэл нэг 14 хоногор юм уу нэг сараар ногоогоо аваад одоо над шиг жижигхан хөлдөөгөд гарчхаа хог нь болохдоо зэрэг нөө ялзрамхай газрын өрсөнд өөрөө задардаг юм био хог био задралд орно хог хайгдлаа шүү дээ ээлтэй тий. За дараа нь энэ бол нэг ихний аар нэг дотор хоёр ууж тий минималист амьдралын хэм маяг их усүр дээр нь бууруулах гэдэг юм байна. За дараагийнх нь болохоор дахин ашиглах гэдэг. Магадгүй надад одоо манай гэрийн recycle тий. Манай хүүхэд өнөөдөр 3 настай хүүхэд маань нөө ер нь бол нэг 20 хүртэл хүүхдүүдийн чавцунд айгүй амархан багдаа явдаг штэ гутлахсан жил жилдээ. Тэгсэн эртнээ нэг хилэгдэл байхгүй. Тэгвэл магадгүй тэр бид нар тэргүй болсон ч гэсэн манай хүүхд тэрийг хэрэглэх дорн дүү байхгүй болвол өөр хин нэг хүнд хэрэгтэй бол бид нар тэрийг сайхан угааж арчаад хандивлчих хэрэгтэй байхгүй. Энэ бол яаж нөхөр нөө дахин ашиглах гэдэг. А илүү тутуу сав суулга одоо янз бүрийн бас хүмүүс ингээд анх эхлээд нөө бодохгүй бололтой авалт ийгэд айл зөндөө байдаг. Тэг юм бол би зүгээр миний үеийн насны эмэгтэйчүүд юм эсвэл надаас арай жоохон хідэн насаар ах тэтгэртэй гарцсан өндөр боловсралтай маш олон эмэгтэйчүүд ээ штэ. Тэгвэл юу зүгээр цуглуулад нэг газар энийгээ цуглуулж яагаад намар оюутны цуглангууд нь оюутны байрны гадаа очиод бид нар үнгүү хандивын зах нээж олно шүү дээ. Яг тэр оюутнууд хөдөө орнотоос ирээд оюутны байранд амьдрахтаа заавал аяа халдах шанах шинэрийн худалдаж авахгүйгээр тэр хандивын юмаг авчдаг. А өөрөөсөө хөдөө намар одоо хавар хөдөө буцаа явахтаа тэр оюутны комендант одоо байрны захиргаа ашиглахтайх нь бас юм том хайрцгүй тавьчаад тэр дотроо нөгөө оюутнууд хадгалж чадахгүй болвол хийгээ явчихдаг. Магадгүй тэрэ дараагийн хүн хэрэгтэй хүн тэнд хэрэглэчихээ буцаага тавиа яваад байдаг. Ийм маягаар дахин ашиглах энэ циклийг бол бид нар бас бий болгох хэрэгтэй. Энэ бол гадаадын бүр наацхай орнуудад нөө тэтгэвртэй гарсан эмэгтэйчүүд тийм ээ. Одоо бол тэдний чинь тэтгэвртэй гарсан гэж ярьдгүй шүү дээ. Ментрууд гэж ярьдаг болсон тийм ээ. Асар үн цэнтэй зөвлөхүүд авахгүй юм. Тэтгэвртэй гарсан хүмүүс чинь насныхаа хувьд яаж байгаа болохоос биш тэр хүмүүсийн мэдлэг туршлагаас туршлагыг өнөөдөр өмнө давж гарах одоо яам тамгын газар үйлдвэрт ажиллаж байгаа 10 жил ажиллаж байгаа 20 жил ажиллаж байгаа хүмүүс тэр тэтгэврт гарсан тэр үн цэнтэй толгойг одоохондоо давж гарч гүшихэд ахад 10 20 жилийн хугацаа хэрэгтэй байдаг. Тэгээ гадаадынхаа яаж нэгтэй зэрэг нөө энэ айхтар ус орно учраас тэр бүх одоо ахмадуудаа ментрууд гэдэг асар үнэтэй зөвлөхүүд олгоод авцсан. Тэр ментруудаа дандаа урилгаар хичээл зааж штт. Залуу профессорууд тэр хүмүүсээр хичээлээ заалгаад өөрөө давхар суралцдаг. Ийм систем бий болж байна. Тэгээ эн чин мэдлэгийг дахин ашиглаж байна. Дээр нь хэрэглээг дахин ашиглаж байна. Одоо янз бүр эд материал нь тий. Гэхмчлэнгээр ийм хоёр янзаар байна. Арай өргөн хүрээнд бол бид ойлгох хэрэгтэй. За 3 дахь буюу нөгөө дахин боловсруулах гэдэг ирээ сайкл гэдэг юм байдаг тийм 3 дахь. Энэ болохтой зэрэг за бидний дахин ашиглах боломжгүй болсон. Одоо эмтэрсэн аяг тавыг бол дахин ашиглах боломжгүй шүү дээ. Тэгвэл тэр эмтэрсэн байгаа аяг тавыг магадгүй дараагийн шинэ бүтээгдэхүүний түүхийд болгох ашиглах боломжтой байж болно. Эсвэл нэг удаагийн хэрэглээ дууссан байгаа тэр усны сав а одоо PET гэж бид нар ярьдаг тийм ээ тэрийг яаж яах нөхөр нөө химийн аргыг ашиглаад химийн тусгай одоо боловсруулалтаар нана утас хийж шүү дээ. Одоо бид нар болохоор нөгөө нана утасаар сангал тооны альчуур инээдрэгэл хүүхдийн янз бүрийн форм юниформ байна тийм энэ болгоны чинь PET гэж чинь дахин боловсруулад утас үйлдвэрлээд ингэж хийж шүү дээ. Энэ одоо ер нь ингээл эн тэнд очиод худалдан авалт хийхээр одоо энэ жинсүү өмд шорт мартны ардал дээр нөгөө ПТ-ийн зураг тавьсан дахин боловсруулсан одоо ийм уцаар хийсэн аяг гэдэг. Одоо бүр ийм шашхтай байдаг болчихсон байж шээ. Тэгэхээр тэгээд энэ дахин боловсруулад дахиад одоо яач болохгүй бүр яхааргүй газрын өрсөнд бологдохоо ахаа үлдэн шít. Инвэний нь болохтой зэрэг яаж нэхэр өндөр температур шатаагаад оноо энерги их усүр болгоод энэ өөр төрлийн бүтээгдэхүүн үүсгэж жишээлбэл дулааны цахилгаан станцад бид нар нүүрс төлдөг бол нүүрсний оронд хог хаягдлаа түлээд нэш тах. Тэр үүсч чад дулаанаа гэн буцаага тэр орчны одоо нэг 10% нь айл өрхийн 10% нь одоо халаалт цахилгааныг хангадаг ч юм уу тийм ээ. Тэр ихтэй тасралтгүй ажиллах хогны их усүр нөөцтэй байх хэрэгтэй гэд. За энэнийг болгоо root гэж нэрлэдэг аахгүй нөгөө recycle гэдэг маань хоёр хуваагдаад тийм шүү дээ.
Тэгэд энэ бол 5 ар гэдэг маань ерөөсөө л юм энгийн юм байна. Энийг л 5 ватс. Тэгэхээр яг энэнийг л хэдүүлээ зөв ойлгоос бордоо итер хийдэг шүү дээ. Тий. Аа тэгэд нөрөөт маань дотроо бордоо хийж болж байна. Одоо хүнсний хог айдлыг ашиглаад аа энэ одоо ч нэг үе явах юм бол айлуудаа сашаандаа сайхан амьдрийгээд зүлгний тайрдас, модны хэлбэржүүлсэн тайрдас их хэмжээгээр гардаг болчлоо. Модоо тайраад хөрөөдөд төлөгээ бэлтгэж айлаас модны үртэс гарч байна. Малтай айлаас малын өтөг бууц баас гарч байна. Юу теплицтэй айлаас юуны ногооны одоо ялзарсан навч иш үндэс бол гарч байна. А тахайтай айл явах юм бол тахайны өндөгний хайс гарч байна. Сангас гарч байна. Эдгэр чинь холоод тэгээд бид нар нөгөө маш үнцэнтэй юм бордоо сайжруулсан курс хийж юу яаж эргээд байгальтаа сөрөнг оруулалт хийж байгаа байхгүй энд бэлчээрийн юуны үед гих мэтлэнгээр одоо энэ нөгөө 3 ар маань 5 ар болсон байгаа энэ тэгэхээр энгийн байгаа өстэй болно. За дараагийн бас нэг юм би хэлээ тэгээ айл хүмүүс айл өрхөд албан байгууллагууд хогоо англи нь ихэр өөрсдөө хамгийн эхлээд нэг юм юунд оруулчаад байхгүй юм сэтгэл зүйн хувьд нэг дарамттай дөөрөө гарсан. Нэг л их олон өнгийн сав тавьж байгаа л. Тэгэл тэр өнгийн сав болгонлоо аваач чинь хогоо юм гэж боддог. Ерөөсөө тийм юм байдаг юм. Тийм одоо хэцүү биш. Зөв зөв. Тэгээ саяхан би бас тэр төмөн шууд гэд үйлдвэрийн үйлдвэртэй хэлсэн байхгүй юу. Тэгээ тэднийх бол маш олон шуудтай тэгээд өндөг үйлдвэрлэдэг юм газар. Тэгээ тэнд гарч байгаа тэр сангасаа яг тийм бортоо болгодог тийм бас үйлдвэр нийцсэн мэлээ тий. Тэгээ тэрийг би бас хараад энэ ямар гоё бас тий одоо энэ үйлдвэр ажихуйн газрууч гэсэн компаниуч гэсэн бас байгаль орчин дээлтэй бас яг нийгмийн хариуцлагынхаа хүрээнд ийм бас гарч байгаа хогоо бас яг энерги болгож бас хүнд хэрэгтэй зүйл болгож хувиргаж байгаа ийм бас сайн сайхан жишээ байна гэж ингэж бас бахархаж харж ирсэн. Тэр яг үнэн шүү. Ер нь бол би зүгээр бас энэ ажхуй нэгжүүдтэй бас урайлмаар байгаа юм. Үйлдвэрлэгчтэй. Төмөн шуутын захирал Эрхэн Баяр. За энэ хүн бол үнэхээр бүр ерөөс хинч мархын аргагүй хөдөлмөрийн баатар, жинхэнэ ардын баатар хүн гэж бол би бахархдгий. Яа тэгэхээр энэ хүн нэгдэрт нь нөгөө энэ үйлдвэрлэгийг явуулахдаа тэр чин бараг л тэр нөгөө дахин боловсруулж байгаа тэр хогоо боловсруулж байгаа үйлдвэр нь үндсэн үйлдвэрээсээ бараг хоёр дахин өндөр үн тийм хийж байгаа байхгүй тэр хүн. Тэгээ тэр хүн чин тэр гарч ирж байгаа шингэнэ тэр хүн чин өөр айгүй нийгмийн хариуцлагатай дахин одоо цэвэрлж юм байгаа үр юмтай сангасыг хатааж юм. Тэгээ дээр нь тэр чин маш үнцэнтэй ингээд бордоо нөгөө юу но азатын бордоо фосфорын бордоо энэ бид нар тэрийг ингээд Монголдо ингээд бий болгож чадчихээн. Тэгээ дээр нэмээд бас энэ Эрхэн Баатар Эрхэн Баяр захирал маань бас юу гэж чадсан бэхээр дахины өндөгний савыг гаднаас импортлдог байсан шүү дээ. Тэгтэл одоо хаягдлын цаас ашиглаад бас үйлдвэрийн хажууд ийм цаасан энэ дахины өндөгний саваа хийцэн бас дотроо хийж энэ бол аюу мундаг өөрөлдөл энэ хүн хоёр төрлийн үйлдвэрлэлийг давхар дэмжиж маш олон хүний ажлын байр бий болгосон. Энийг л нийгмийн харилцаг гэж нэрлэдэг. Тэгэд бусад бүгд ийм болосоо л гэж боддгийн. Тийм. Тэр бол үнэхээр бид бахархмаар тийм үйлдвэр. Тийм. Мондог хөдөлмөрч. Тийм байсан. Шийдэлтэй. Тий. За тэгээд одоо ингээд өнөөдөр энэ манай төрлийг эргэж сонсож байгаа. Тий. Тэгэхээр ер нь одоо ингээд гэр бүл дотор нэг айл дотор хоногт нэг тодорхой хэмжээний хог олж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо бид нэрийг багд багтлаа одоо ч гэсэн бид нэг чихэр ингээд идэхэд ингээд нөгөө чихрийн цаса барайл яваад байдаг тийм. Тэгээ барайд явж явж байгаа тэгээд хаан хогийн цэгвэн тент хайдаг байсан. Одоо ч бас бидний хувьд бол тийм одоо юм байгаа тийм. Гэтэл гудамж нь маш хэмжээний хог байна тийм. Ингээд ерөөсө тамхины иш бол замбраагүй байна. Тамхины ишийг хог гэж тоохгүй байна. За өндөр сайхан гоё байшингууд баригдаж байна. Энэ гоё байшингаа сонхоор маш их хог хайж байна тий. За ингээд тэр дотор байгаа хүмүүс бас ингээд өөрснөө бохимдаад одоо яд гэлээ идэв лээ гэдэг ингээд жоо. Тэнгүүд би харж байгаа байхгүй юу? Хүн болгон өөрөө л зүв зүгээр юм шиг бусад хүн асуудлыг гаргаад байгаа юм шиг дандаа тгийж яриад байдаг. Гэтэл асуудал яагаад гарч ирээд байгаа юм бэ гэхээр хүм ямар нэгэн хүмүүс бид өөрсдөө дундаасаа хийгээд байгаа байхгүй тий. Тэгэхээр яг энэ соён гэгэрүүлэх чиглэлээр энэ хэрэгэд гэр бүлээсээ эхлээд хүүхдүүдээсээ эхлээд энэ хог хаягдлыг талаар ямар ойлголттой байвал зүгээр юм.
гэрээсээ гарч байгаа анхан шатны хогоо тэр бүхэн хүмүүс нэгдүгээрт нь өөрөө хийлээ шүү дээ. Минималист байдлаар байгаад тэрийг айл болохоор багасгах одоо хог багасгах, хог гаргах дэх одоо боломжийг багасгах гэж шүү дээ. Тэр тэрийг ингээд хүн болгон гэр бүлдээ хэрэглээд үзээсэ. Хэрэглээд үцээр үнэхээр багасд юм байл л дээ тэр бол тийм. Тэгэхээр тэр тал дээр өөрөө бас мэрэгжлийн зөвлөгөө өгөх юм яах вэ тий. За соён гэрүүлэгч хийлэр хит их олон ингээл ирэмэрэ юм хийгээд хар хүмүүс эргэлзэж эхэлдэг. Тэгэхээр дэлхийн даяар болохоор одоо энэ хогныхаа асуудлаа шийдсэн улс орнууд яадаг вэ гэхээр ерөөсөн хогны алтан дүрэм гэж байдаг. Ганцхан үйлбэр байдаг. Тэр болохоор юу гэхээр хогийг ердөө хогийн саванд нь хийх. Хогийн савнт хийхдээ та гэртеэч бай, сургууль дээрч байсан, цэцэрлэг дээрч хаач байсан, зөвхөн хогийн савнт хийн. За хийхдээ яах вэ гэхээр одоо ингээд явж байхаар энгийн хог бидний ингээд дагаа өсч штэ. За санандгүй явж байгаа удамжаар явж байгаа гинт өсөд бид нар нэг жижигхэн кекс, нэг гэлгаруутай кекс аваад байтал. Идэж дуусангуудаа тэр кексийнхаа гадна талын гэлгаруучтай өдмө цаас өг юм уу тэрийгээ нарийнхан хуйлаа дундуур нэг зангиж хар жижигхэн юм болчих штэ. Тэрийгээ цүнх юм уу хармандаа хийж явж байгаад хамгийн ихэн тааралцсан. Гэртэ ирсэн бол гэрийнхээ хогийн савнд Алтан байгууллага дээр явж байгаа бол яг тэр албан байгууллага ангилсан цагийн цав тавьсан бол хамгийн ихний ангиллийнхаа дагуу таарал цагийн савнд л тэр юма хийчих. Энийг хог айдлын алтан дүрэм гэж нэрлэв. Ерөөсөөл ховийнхаа хог айдлыг хаанч үссэн хүүхэд өгдөггүй цүнхэндээ өргөвчөндөө хармаандаа хатгал тэрийг ихний тааралцсан юм даа. Тамхи татдаг хүмүүс төртөл одоо ингээд дэлхийд даяараа юу яадаг штэ ийм жижигхэн юм төмөрлөө цав янз өрөөр гардаг. Татсан бол та иш акурка зөвхөн тэндээ цуглуулж яагаад хамгийн ихний зөвхөн тэр тамхины иш акурк хийдэг тэр одоо тийм юутай болцсон ба штэ. Тэр лугаа л авичиж яваа хийж гээд энэ бол хог агдлын алтан дүрм. Тэгээ манад зөөр энэ хогны менежментээр нэг том алдаа гараад байгаа. Тэрний хөр хог агдлын менежментийн асуудал гарахтаа зэрэг манай хот зүгээр энэ тэндүү зүгээр арзаасаа олон хогийн сав төлөвлөлөө тавьчихсан. Энэ бол бас л би нөгөө төслийн мөнгийг үр ашгүй идчихэж байгаагийн нэг бүр амьдрал дээр нотлогдсон илрэл нь энэ. Хэрвээ та гудамж талбайд хогийн сав тавьж байгаа бол дэлхийн одоо энэ хот төлөвлөгчдөөс бол эдгээр бол их л явж туршлах судалж байгаа гэж бодож байгаа. Тэгээд ийм нарийн юм аа жижигхэн юм гээд асуудгүй байж магадгүй л дээ. Тэгээд тэр хогийн сав тавьсан газар нь өдөрт 3-4 удаа тэрийг эргэж тойроо цэвэрлээд авдаг. Тэрийг бүр тусгай зориултын бодис юугаар нь угаадаг, арчдаг. Байнгын цэвэрхэн байх хэрэгтэй байх нь шүү дээ. Арчлах хамгаалал. Тий, арчлах хамгаалах арчлт их. Гэтэл манай дээр бол арчхийн арчлагыг хэн угааж ариутгахыг хэн өдөрт хэдэн удаа ямар пост дээрээс ирж яахын гэдгээ тооцоолохгүйгээр тавьж л да. Энэ нөгөө хог айдлаа энэ цэгцэнд нь оролцсон улс орнуудын анх эхлээд яг нөгөө учирсан сул юу гэдэг алдаа нэгийн аахгүй. Гэтэл нэгэнтээ даваа туулцсан алдааг нь манайх өнөөдөр давтчихин гэдэг чинь нэг бол мэдсээр байж чинь шийдвэр гаргачихт маань мөн гэдгийг хийж ийнэ л гэж би хараад байгаа байхгүй юу. Хатуухан хэлэхэд тэгээд энэ юуны хогийн савыг ер нь ингэж гудамж талбай тавихтаа томоохон худалдааны төвүүд супермаркетуудын гадаа тэгээд имлэг за эсвэл нэг цэнгэлт хүрээл ингээд нэг мас үйлчлэгээ авдаг газрууд л энийг бол тавьдаг байхгүй юу. Түүнээс биш энэ үний чинь нэг хүн хаана явж ийн тэр болгонд хүндээ хогийн савын ойртуулж ийн гэдэг нь энэ хог улам тэлэх одоо хараараа та нар анзаараа хогийн сав байгаа зэр хог улам нэмэгдээл тэлээд байгаа. Тэгээд энэ бол юуны манай алдаа байна гэж харж байгаа. За тэгээд ер нь энийг даад бас аюултай хог айдлууд бас их өсөж байна тийм ээ. Жишээлбэл энэ зөвхөн нэг төрлийн одоо фрус машин гэдэг тэл манайхан батарей гэж яриад байж. А гэтэл энэ нөгөө сая 300 гаруй мянган өөрөө явж тэмэр хэрэгсэл чинь жилд хамгийн багадаа 4-500 мянган аккумулятор нь ажиллагаагүй болоод хайж шин. Тэгтэл энэ бол ганцхан төрлийн л аюултай хөгжлийн нэг л төрөл байгаа юм. Тэгтэл бидний тороод хэдэн 10 төрлийн аюултай хөгжил үүсэж шин. Тэгэхээр энэ аюултай хөгжлийн яах юм бэ? Айл тэгээд их чинь бүх төрлийн гэрлийн лам шил аюултай хог айдл. Тэгэл энэ жижигхэн хуруу зайнууд. Тэгэл хуруу зайнууд, товчин зайнууд гэл энэ. Харин бас зөв одоо бас нийгэм төвчөө болсон аж ахуй нэг гэж байна. Жишээлбэл CU гэд нэг яган тий энэ дэлгүүр болгон дотор нь товчин зай хуруу зай авдаг сав тавьсан. Одоо бас би нэг юм хэлмээр байгаа айл өрхүүд ялангуяа Улаанбаатар хотод амьдарч байгаа айл өрхүүд том боломж штэ. Юу оюутан дунд сургуулийн сурагч хүүхдүүд нь гэртээ үүсч байгаа хуруу зай тавчин зайгаа ерөөсөө авч гараад CU руу гүйж ороод хамгийн ихний таарлсан CU-гийн тэр батарей авдаг юу руу хогийн сав руу та бүхэн мань хийгээд авах юм бол ядаж бас нэг төрлийн огноос цэцрээд байгаа байхгүй юу.
Тэгвэл одоо нөгөө талд аккумулятор гэдэг том юм маань үлдээдэг шүү дээ. За баярлалаа. Манай цаг бас дөгчөн. Тэгээд бид бас энэ нэвтрүүлэг дээр хотын соёл гэж болно тэ. Энэ хотын соёл гэдэг бол энэ дээр манай зочид маань энэ хотын хамтаараа олноороо нэг дор амьдарч байгаа бид ямар соёлыг хөвшүүлвэл хамгийн энгийн соёлоос илүү та ямар чимэл санаа бидний хэлэх вэ? Гурван зүйлийг л хүсмээр байна. Тэгээ бас энэ нэвтрүүлгийг бас дээр даяараа сонсчихвол бас шийдвэр гаргагчдын бас олж үзээсэй гэж бодоод үзэх байх гэж бодоод хэлж байна. За Япон улс ер нь нэг 70-аад оны сүүлээр л хогоо зэгцэлж хүмүүсийн соёлоос өнөөдрийн болох юм тавигдсан. Гэхдээ яасан хэр тэр үед бол бас элэгний ВЦ вирус тархалт өндөр яг манай харахгүй лээс. Тэгээд энэ ерхий сайд нь эрүүл мэндийн сайдтай хамтраад ганцхан тушаал гаргаад тэргээр өөрчилсөн байдаг. Тэрний үе ихэр бүх үйлдвэрлэл үйл ажиллагаа эрхэлж байгаа том жижиг гэхгүй аж ахуйны цайны газар цоогийн газрыг 24 цагийн турш одоо тэр ажиллаж байгаа бол олон нийтэд нээлттэй жорлон гаргах газар хоёрыг шийдэг бол бүгдийнх нь зөвшөөрлийн цуцлал ясан байхгүй. Шийдсэн газар болгоно зөвшөөрөл нийтэд. Тэгээд энэ одоо бол нөө бохир гараар үсэлтэй энэ бүх өвчнүүдийг даван туулсан. Одоо ингээ гадаадын оюутнууд ч яваад очихдаа зэрэг вэлгний вирус энтертэй хүн гарвал эмчнэрийнх нь одоо маш үнцэнтэй ийм судалгааны объект болдог болсон байж шээ. Ийм бол. За нэгдүгээрт нь би бас энэ одоо энэ хотын шин дарга энтер бүх үйлдвэрлэл үйлчлэгийн газруудыг жорлон гаргах газар хоёр шийдэгүү болвол бүгдийг хаагаад өгөөч. Энийн шийдснийхэн дараа нэгэд өч. Тэгхийн болвол гадаа гудамжинд энэ тэндгүү замбрааггүй шийдэг юм бол байхгүй болно. Лунгай дээр PC тоглоомын газар энтергээ залуучууд цугладаг заван газрууд их биш. За хоёрдугаарт нь тамхины иш. Энэ тамхи татдаг хүмүүс тэр тамхиныхаа ишийг цуглуулад хийгээ явдаг энэ төмөр лаз юу одоо энэ тэндгүй Япон бараа энтер зардаг болсон байна шүү дээ. Тэрээ цуглуулж яхад хаа нойдын альбан байгуулгын өөрийнхөө гэртээ ирээд тамхины шиг тэр хогийн савандаа хийж байгаа чи гудамжинд битээ тааж. Хоёрдугаарт нь хаач усан манайхан замбрааггүй шүлсэн аях юм аа. Тамхил татах юм ба шүлсэн хийж шүү дээ. Тэгээд автобусны буудлуудын буудл болгоны хажууд байгаа тэр заван хогийн савуудаа цэгцлээд байхгүй болгооч одоо алгасаад. Жишээлбэл одоо багшин дээд юм уу Монгол улсын их сургууль том намын сангуудын үүдэн дээр байгаа автобусны буудлын дэргэд хогийн сав явах ямар шаардлагагүй байхгүй юу? Угаасаа тэр үйлчлэгээний газар дотор талд юм уу гадна талд нь угаасаа том сав нь байж байгаа юм л гинтерт нь. Ихэмчлэнгээр нэг жижигхэн энийг мөнгө өргөө зарцуулдаг ийм менежмент юмнуудаа жоохон мэдрэмжтэй хандаач. Тэгээ ингээд зэгслээд хүмүүстээ яг нэг нэг үгээр нэг нэг мессеж өгөөд ирвэл манай монголчууд ч бас их сэргэлэн хүмүүс шүү дээ. Маш хурдан тасан цогцддаг. Бараг айгүй бол нэг сарын дотор болчих шүү дээ. Энэ бол амархан хэвсгэл юм гэж харддаг шүү дээ. Баярлалаа. Тэгээд өнөөдрийн одоо хог хаягдлын асуудлаар бид нар олон асуудлыг хөндөж ярьлаа. Тэгэхээр ганцхан маш чухал одоо зүр айгүй энгийн хүн болгон мэддэг зүйл бол ямар ч хог танд тохиолдлоо зөвхөн хогийн савнд өөр хаач биш зөвхөн хогийн савнд гэдэг юм бас хогийн савнд гэж хэлж дээ. За манай нэвтрүүлэг өнөөдөр хөрөлдсөн ирсэн одоо энэ шинж байгалийн ухааны доктор физикчийн хог хаягдлын чиглэлээр энэ олон жил судалгаа хийж байгаа энэ туршлагатай үндэ бас бид нэр талархал илэрхийлэх ёстой. За Суут Resort гэж амралтын газар байдаг энэ 52-ийн давааны цаадалд. За энэ бол их сайхан тохлогдохтой амралт баа. Энэ амралтанд гэр бүлэрээ 30% хөнгөлтөй амрах эрх хэм бичгийг өгч ингээд Суут Resort амралтын газрын хамт олондоо бас баярласнаа илэрхийлье. Та тэгээ сайхан амраарай. За баярлалаа. Ашиглах тайлаарай. За тэгээ энэ Суут Resort амралтын газар очиж амрангаа бас эдний хог хаягдлынхаа менежментийг сайжруулах дээр нь бас энэ амралтын газартаа хамтраад жижигхэн ч гэсэн жишээг болгохыг бас хүсэж байна. Тэгээ манай энэ нэвтрүүлгийн өрөө гэдэг энэ бол хотын соёлыг танаас бизнес. За анхаарал тавьсанд баярлалаа.